За, энэ ч одоо саяхан бид нар 8 дугаар микрофоноос асууж байгаа шүү. Сангийн яам нааш хараарай. Чи одоо Занданшатар даргын сайд байх үед нь та нар чинь зогсоод бүр бүх тооцооллоо яриад дэмжсэн шүү дээ. Сангийн сайд, Занданшатар сайд, одоо ерөнхий сайд та бараг байсан байх. Тэгээ яагаад өнөөдөр ингэ хүчингүй болгож байгаа юм? Би байсан уу үгүй юу гэж асууж байгаа шиг байна. Тэгээ энэ ч та арай дэмжиж байгаа юм шүү. Тэгээ энэ үед чинь олон хүмүүс анхааруулад ирсэн шүү дээ. Тэгээ энэ одоо байж болохгүй асуудал. За, хоёрдугаар асуудлыг ярья. НӨАТ-тэй холбоотой хоёр дахь асуудал шүү. НӨАТ-тэй холбоотой. За, ингээд засгийн газраас сая НӨАТ-ийн босгыг татвар төлөх босгыг 50 саяыг 400 сая болгосон. Тэгээ одоо тухайн үед сангийн сайд их олон жил сангийн сайд хийсэн хүн одоо энийг жадлан эсэргүүцээд татварын тогтолцоогоо эвдэж гин энэ тэр юм яриад байгаа. Би 5 номерын микрофоноос асууя. Энэ биш шүү дээ, өөр аргаар шийдэх бүрэн бололцоотой шүү дээ. Татварын аргаар. Миний суурь мэргэжил нягтлан бодогч л доо. Тэгэхээр энийг биш шүү дээ. Одоо дансны бичлэлтээр эсвэл татвараа төлс бүгдийг төлүүлчихэд буцааж олгох маягаар тэр 8 номер толгой дохиж чинь баярлалаа. Ингэж болно шүү дээ. Тэгэхгүй тэр сангийн сайдын хэлж байгаагаар тогтолцоогоо бүгдийг эвдэж биш. Гэхдээ энэ ч зөндөө арга байгаа шүү дээ. Та нар мэдэхийн дээр мэдж байгаа. Бүгдөөрөө татвараа юу НӨАТ-ын планаа бичиж өгдөг л бай л та. Тэгээ хөнгөлөлт чөлөөлөлтийг та нар зохицуулалтаараа хий. Тэгэн гутлаа тэгээд одоо энэ жижиг дунд одоо энэ аж ахуйн нэгжүүд чинь бүр за одоо би одоо янз янз юм ярихгүй бай гэж бодъё те. Бүр маш хэцүүдэж байгаа шүү дээ. Тэгэхээр энийг одоо дэмжсэн засгийн газрын бодлогыг би бол дэмжиж байгаа. Учир нь ерөнхий сайд өөрөө энийг бол одоо ил гаргаж ярьсан. Маш зөв. Тэгээд зарим нэг хүмүүс яагаад ингээд бүр сангийн сайд их олон жил хийсэн хүн ингээд бодлого эвдэж чинь эвдэж чинь. Тэр хүн одоо тийм аргачлалаа мэддэггүй юм уу? Би энэ аргачлал одоо энэ зүйлийг энэ санааг би анх удаа хэлээгүй. Тэр олон одоо НӨАТ-ийн юунууд их хурлаар хэлэлцэж тухайн үед нь одоо сүү мах юу юу ч билээ өнөг чөлөөлөгддөг. Гэхдээ та нар нэг мөсөн тогтолцоогоор наадахаа өөрчлөөч ээ гэж. Бүгдөөрөө татвараа төлчөөд наа том аж ахуйн нэгжүүд чинь бол бүрэн бололцоотой буцаагаад авчих. Тайлангаа гаргаад эсвэл За, сангийн яам Санжаадорж гишүүний асуултанд хариулъя. Тэгээ НӨАТ-ийн тухай хуулийг бол <coughs> өнгөрсөн жил бол батлуулсан. Сая энэ жилийн хувьд бол тэгэхдээ бид бол төсвийн хувьд бол нэг зүйл байна гэдгийг бол эдийн засгийн хөгжлийн яамтайгаа ч яриад бүх талаас нь ярьж чад тогтцоож чад ярьж байгаа. За, тэр нь бол юу вэ гэхээр инфляцийн аягүй хүнд өндөр үе ирж байна. Тэгээ энэ нь 2-3 жил бол дор хаяж үргэлжлэхээр байна гэдэг зүйл бид ярьсан. За, тэгээд яг бүх нөгөө тооцоо судалгаанууд бол энэ дээр гарч ирж байгаа. А тэгэхээр инфляцид бол хамгийн одоо хүн дээр зогтох магадлалтай одоо яг тэр хэсэг маань бол өөрөө нөөцтэй бараа бүтээгдэхүүн бол харьцангуй бага хэрэглэж байна. Нөгөө талдаа яг энэ одоо сегмент дээр бол орлогын дийлэнх хэсэг нь бол татвар одоо илүү одоо татварын бодлогоос гэхээс илүү орлогын дийлэнх хэсэг нь бол өөрөө тэтгэвэр халамж байгаад байна. Тэгэхээр илүү төсвийн бодлогоор энэ хэсэг дээр бид нар бол нөлөөлөх нь зүйтэй байна гэж бол харсан. Тэгэхээр бол ирэх жил дээр бол бид нар бол илүү энэ чиглэлдээ бол анхаарч явах нь зөв байна. А нөгөө талдаа бол илүү аж ахуйн нэгж талуудаа харахаар бүх одоо салбараар нь бас салгаад тоонуудаа үзэхлээр нөгөө нөөцийн системээс үзэхлээр ялангуяа жижигвтер аж ахуйн нэгжүүд бол 2.5 тэрбумаас доош одоо борлуулалттай энэ аж ахуйн нэгжүүдийн хувьд бол зарлага нь өөрөө орлогын өсөлтөөс илүү өндрөөр өссөн. За, ашигын хэмжээ бол нэлээд одоо буурсан ийм одоо тооцоонууд гарч ирчээд байгаа. Тэгэхээр энэ хэсэг дээр бол бид бол илүү их одоо ажлын байрыг хадгалах чиглэлээр за тэр дундаа бол хувь хүн одоо аж ахуйн нэгжийн орлогын албан татвар дээр бол илүү энэ хэсэг дээр бол бид нар бол чиглэж ажиллах нь зүйтэй байна гэдэг ийм агуулгаар бол тооцоод тэгээд явсан. А тийм учраас бол нөгөө талдаа бол ирэх жилийн төсөв дээр бол бид нар бол зарлагыг бол тодорхой хэмжээгээр нэмэгдүүлэх шаардлагатай болсон. За, энэ агуулгаар бол энэ. НӨАТ-ын одоо энэ хууль маань бол нөлөөлөл 1.6-аас 1.8 их найдын нөлөөлөлттэй байгаа. За тэгээд энэ одоо орлогыг бид нар одоо алдахгүй байж байгаа. За нөгөө талдаа бол энэ халамжийг, за мөн тэтгэврийг ирэх жил нэмэгдүүлэх зайлшгүй шаардлагатай байна гэж үзсэн байна. За ер нь бол нөгөө нийгмийн даатгалын сангаас тэтгэвэр тэтгэмж олгох тухай хуулиар бол өмнөх оны инфляцтай нь уялдуулж тэтгэврийг нэмдэг хуультай. А цалин бол одоогор бол байхгүй байгаа даа. Ямар нэгэн байдлаар хуулийг бол одоо ингэж жил болгон нэмнэ гэдэг зүйлийг. А тэгэхдээ Монгол Улсын ерөнхий сайд бол одоо ирэх жилийн төсөвтэй хамт бол цалин зохицуулж байгаа 33 хуулиа бол оруулж ирнэ гэдэг ийм байдлаар байсан. За НӨАТ-ын босгыг нэмэгдүүлэх асуудал бол өөрөө бол бас нэлээд яригдсан сэдэв болчхоод байгаа. Тэгээ нэг талаараа бол таны хэлж байгаатай би бас мэдээж хэрэг санал нэг байна. Манайх систем бол бэлэн. За аль болох нөгөө хасагдуултаа бол бүрэн хийгээд явах нь зүйтэй байдаг. Тэр бол онол нь бол тийм. А гэхдээ одоо бид нарт явж байгаа гэхлээр НӨАТ-ын хууль анх танилцуулагдсан одоо тэр оноос хойш гэхэд бол жишээ нь сүйд одоо гурилан дээр жишээ нь НӨАТ-гүй энэ хэсэг бол ингээд яваад байдаг. Тэгэхээр бид нар бол энийг бол яаж одоо бүр анх одоо энэ хууль батлагдахдаа л ингээд явцсан байгаад байдаг. А нөгөө талд бол НӨАТ бол өөрөө бол бас жижиг аж ахуйн нэгжийн хувьд бол нэлээд бас ачаал болоод байна гэдэг ийм судалгаа бол бас байдаг юм лээ. За тэгээд миний ойлгосноор бол нөгөө намын мөр хөтөлбөрүүд дээр аль алин дээр нь бас энэ босгоо өсгөх асуудал бол бас босгыг өсгөх асуудал байсан учраас бол орж ирсэн гэж ойлгож байгаа. Тэгэхээр эдийн засгийн хөгжлийн яамны хувьд бол яг энэ НӨАТ-ын буцаан олголтыг энэ бодлогыг 2 2%-аас 5% байхыг ингээд өөрчлөх дээр ер нь бодлого дээрээ бид нар орлогоо дэмжих, орлогыг нэмэгдүүлэхийг дэмжих үү эсвэл хэрэглээгээ дэмжих үү гэдэг бодлогын хоёр сонголтоос л нэгийг гаргаж байгаа гэж харж байгаа. Юу вэ гэхээр хэрэглээний хувьд бол НӨАТ-ын буцаан олголтын хувь хэмжээг нэмэгдүүлэх нь илүү хэрэглээг дэмжиж байгаа. Хэрэглээг дэмжих замаар эдийн засгаа идэвхжүүлэх. Тэгээд буцаан олголтын хувь хэмжээг нь хараад үзэхэд ялангуяа бага орлоготой иргэдийн хувьд НӨАТ-өөс буцаан олголт авч байгаа хувь хэмжээ бол харьцангуй бага байгаа юм. А харин татварынхаа бааз суурь, өөрөөр хэлбэл сая гишүүн хэллээ, 50 саяас 400 сая болгох замаар татварынхаа одоо татвар суутгах тэр хэмжээг өргөтгөснөөр эргээд иргэддээ очих орлогыг нь нэмэгдүүлэх замаар дэмжих нь илүү үр өгөөжтэй. Дээр нь нөгөө нэг төсөв дээр яг өгүүлэгдээд байгаа 1.6-аас 1.8 их наядын орон зайгаа хэрхэн яаж одоо бүрдүүлэх вэ гэдэг дараагийн сонголтыг сая сангийн яам бол тайлбарлалаа. Энэ хоёр сонголтоос л одоо нөөцийн буцаан олголтын тухай энэ хуулийн өөрчлөлт нь бол яригдаж байгаа. Хоёр асуудал байгаа шүү дээ. Тэр 5 номерт хэлэхэд хоёр өөр асуудал шүү. Тэр Санжаа энэ одоо энэ гүйцэтгэх засаглалын хүмүүс одоо их хурлын гишүүдтэй адилхан ямар ингээ мэтгэлцээ хийдэг биш, энэ сошиалар ажил хийдэг болих хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй бол та нар тухайн үеийн нийгмийн сэтгэхүйд л одоо тааруулаад зандан шатар дараад буруу мэдээлэл өгөөл болно болно гээл тэгэл одоо энэ өнөөдрийн хүчингүй болж байгаа асуудлыг тоо мэдээлэлээ дутуу өгөөл зарлуулсан гэсэн үг. Хариултаас чинь сонсоход. Тэгээ өнөөдөр хүчингүй болгуулнаа гэд. Одоо энэ юу байх хэрэгтэй л дээ. Би зүгээр учралт ерөнхий сайд хэлж байгаа юм. Одоо энэ гүйцэтгэх засаглалын хүмүүс сошиалар юмаа явуулаад тэрийгээ ингээд ялангуяа сайд нар майд нар бол одоо болих хэрэгтэй. Хамгийн чимээгүй хамгийн сайн ажлаа хийсэн сайд бол хамгийн сайн сайд байх хэрэгтэй. Их хурлын гишүүд бол одоо үзэл бодлоо илэрхийлэх гэж л энд сууж байгаа. Мэтгэлцэх гэж. Одоо энэ төрж ажиллаж байгаа хүмүүс одоо тэр доод бүр доошогоо дүүрэг хороо бүгдөөрөө сошиалар ажил хийдэг болсон. Энийг болих хэрэгтэй байхгүй. Тэгээд айгүй олон хүлээлт үүсгэсэн. Одоо энэ асуудал чинь маш их хүлээлт үүсгэсэн. Тэгээ өнөөдөр хүчингүй болж байгаа. Тэгээ наад хэн 400 саяын асуудал чинь бол засгийн газраас одоо сая шинэ байгуулагдсан засгийн газраас өргөн баригдсан асуудал. Энийг бол татварынхаа одоо системийг эвдэхгүйгээр засах бүрэн боломжтой шүү. Санжаа. Энийг одоо тэр хуучин жавхлан сайдтай ойлгуул. Тэгээ энийг энэ чинь бол жинхэнэ одоо зүгээр нийгэмд маш том хүлээлт үүсгэж байгаа. Энийг бол одоо хийх ёстой. Жижиг дунд аж ахуй иргэдээ дэмжих ёстой. Систем эвдэхгүйгээр хийх бүрэн боломжтой.